За, нэг зүйлийн талаар, айгүй эерэг зүйлийн талаар яримаар санагдлаа. Мэдэхгүй, надад л ингэж бодогддог. Одоо ингээд энэ тэнд гадуур ингээд явангуут л ингээд хүмүүс ингээд надаас айгүй их зам хасан. Над дээр айгүй их ирдэг байхгүй. Тэгээд эсвэл бол одоо те зам хаана вэ? Одоо эсвэл бол энэ одоо ийш тийш хаана вэ? Надаа ингээд өг, тэгээд өг гэ нэг танихгүй хүмүүсээс дандаа ийм туслалцаа ирдэг байхгүй. Тэгээд эсвэл бол одоо те жоохон тааруу явж байгаа хүмүүс ингээл ахтаа хэдэн төгрөг өгөөч, эгчдээ хэдэн төгрөг өгөөч гэл байнга тэгдэг надаас. Нэг тийм одоо энийг яг юу гэж тайлбарлах юм бол. Тэгэл эсвэл бол одоо ингээл те би нэг газар ингээл аймар хоосон газар ч юм ороо суунгуут ингээд үйлчлүүлнэ шүү дээ. Тэгэнгүүт ингээл миний ардаас ингээл баахан хүмүүс ороод ирдэг. Энэ нэг тийм нэг аура энергитэй холбоотой юу манайхаа юу гэж бодож байна.